За баярлалаа. Энэ оюутлын ажлын хэсгийг оюутлын шалгах ажлын хэсэг 4 сарын 17-нд байгуулагдсан л да. 2 сарын хугацаанд шалгасан. 6 сарын 23-нд дуусах ёстой. За оюутлын ажлын хэсэг бол 6 сарын 23-ны өдөр ерөнхийдөө бүх материал бэлэн болсон. Өөрөвлөх юм бол оюутлын ажлын хэсгийг 5 яамны төрийн нарийн бичгийн дараагаар ажилуулсан дид ажлын хэсэг ажилуулсан. За дид ажлын хэсгүүд бол сайн ажилласан. Төрийн ажил хийж байгаагийн хажуудлаар өдөр шөнөгүүдийн нүсийг суулгаж шахаж шаардсан. Дээрээс нь хүндлэнгийн байгууллага төрийн мас нам өвслийн төлөөлөл, төрийн бус байгууллагуудын төлөөлөл, эрдэмтэн судлаачдын төлөөлөл, оюутлагыг одоо гэрээ зүв гэж ярьдаг хүмүүс, буруу гэж ярьдаг хүмүүсийн бүгдөөрнгийн төлөөллийг оролцуулсан нэлээ өргөн бүрэлдэхүүнээр шалгалт хийгээд шалгалтын одоо ажлын хэсгийн дүгнэлтэй мэд 6 сарын 23-ны өдөр хэд гаргаж өгсөн. Одоо тэрийг нэгтгээд бараг дуусч байна. Одоо гурван асуудал дээр анхаарал хандуулмаа. Нэгдүгээр засгийн газар зандан шатар сайдын энэ оюутлагатай холбоотой асуудлаар ажлын хэсэг дээр авчирж мэдээл авсан. Тэгээ нууцын зэрэгэлтэй материал байгаа учраас бичгээр өгөөрэй гэсэн. Бичгээр өгөөд 14 хоног гэж байна. Одоо засгийн газар хараха өгөөгүй байна. Зандан шатар сайд би одоо хоёр туудаагаа хэлж байна. Энийг өнөө маргааш өгчихмөр байна. Бэлэн байгаа материалаа өгөхгүй ингээ 10 хэд хоногчод байна л да. За хоёр дахь нь бол энэ аудитын ерөнхий газар авилгалтай тэмцэх газрын шалгалт явагдаж байгаа. Тэр нөхцөлөөтэй ингээ уулзахаар бол тус тустай шалгалтаа бас хамаагүй мөгж болохгүй гэсэн. Гэтэл бол одоо бол эцсийн дүгнэлт бол улсын хурлын захирамжаа, даргын захирамжаар анхудаа ийм том ажлын хэсэг байгаа учраас улсын хурл бол бүх газруудад чиглэх ёстой. Тийм учраас бид бол тодорхой асуудлуудыг шалгалт дууснаа дараа тодорхой мэдээл өгмөр байна гэсэн. Тийм учраас авилгалтай тэмцэх газар аудитын ерөнхий газрын дүгнэлтээс тодорхой одоо саналуудын бас хүлээж байгаа. Тэднээс бол хараахан болоогүй байна гэсэн. За яг манай ажлын хэсгийн шалгалт бол ерөнхийдөө дууссан. Баасан гишүүн бол ажлын хэсгийн нэг гишүүн. За манай гишүүд бол яг одоо ажлын дэд хэсэг дээр яаж өөрснөө ажилласан, баасан гишүүч гэсэн нэлээд өдөртэй ажилласан. А одоо бол дэд ажлын хэсгүүдийн материал байгаа учраас тэр ажлын хэсгүүдийн материалтай шалгалт хийсэн одоо шалгалтын ажлын хэсэгт орсон 13 гишүүн бол тэрнтэй танилцах боломжтой. За ерөнхий дүгнэлтийг бол энэ хариуцсан яам агентлагийн газрууд нь бүгдээрээ бичгүүгээд нэг 7-оос 10 хоног ажиллаас нь чөлөөж өгөөч гэсэн. Улсын хурлын дээр бид бол тусгай өрөө гаргаад тэр хүмүүсийг суулгаж байгаа. Тэгээ энэ бол одоо хэрвээ ээлжид бас хуралдаан одоо зарлах юм бол оюутлын ажлын хэсгийн материал ерөнхийдөө бэлэн шүү гэж хэлмээр байна. Баярлалаа.